Сайн байцгаана уу? За намайг Хатан Туул гэдэг. За миний хувьд 4 хүүхэдтэй ээж. За 1-ээс 10 насны 4 хүүхэдтэй. За эхний 3 хүүхэд маань л одоо сургууль сурж байна. 3 дахь хүүхэд маань сая 1-р ангид орсон. За тэгээд хүүхдүүдээ одоо хичээлд нь илүү сайн чармаалттай сурахын тулд миний хувьд хүүхдүүдтэй маш их ярилцдаг. За тэгээд тэр хичээлээ хийснээр багшийнхаа үгэнд орсноор гэрийн даалгавраа хийснээр ирээдүйд одоо ямар хэрэгтэйг нь илүү сайн ойлгуулж хичээдэг. За англи хэл ч юм уу хэдний хичээлдээ одоо илүү сайн сурснаар чи ээж автаагаа тэгшээ одоо хэрвээ аялуул чи ингээ орчуулга хийгээ явах боломжтой. Эсвэл чи одоо гадаадад төөрчүүл энэ хэл чинь хэрэг болно гэдэг ч юм уу те тэрийг ойлгуулж өгдөг. За 1-р ангид хүүхэд сурах байгаа хүүхдээ юу гэж хэлж байна гэхээр ээждээ чи захиа бичиж өгөх сурмаар байна уу те. За эсвэл ээж нэг гой захиа бичихэд чи уншдаг болохын тулд чи одоо хэлээ багшийнхаа зааж өгсөн одоо өсгөнүүдийг сайн сураараа гэдэг ч юм уу. Энэ талаас нь ингээд ирээдүйн одоо тэр давуу талуудыг сайн ойлгуулад ярьчихаар хүүхдүүд маань одоо илүү хичээлдээ шамдан суралцж байна гэж миний хувьд бол харж байгаа. За тэгээд залуу эцэг эхчүүдийн хүүхдээ дөнгөж сургуульд өгч байгаа ээж аавуудад одоо зөвлөх зөвлөгөө бол хүүхдүүддээ яг энэ хичээлийг хийснээр ирээдүйд ямар одоо хэрэг болохыг сайн ойлгуулж өгөөрэй гэж зөвлөмөр байна. Баярлалаа.